Аа, түргэн тусламж бас үйлчилгээ өгч байгаа учраас үйлчилгээний газар, тийм үү? Цагдаа. Цагдаа. Эмч. Оо, эмч байж бас болно, тийм ээ? За, бас кофе шоп байж болно, тийм ээ? За, тэгвэл үйлчилгээний газар гэж ийм зөндөө олон газар үйлчилгээний газар гэдэг маань жишээлбэл би нэг дэлгүүрээс ороод гутал ч юм уу, нэг сандал ч юм уу худалдаж авах юм бол тэр үйлчилгээний газар мөн үү? Бидний дэлгүүр, хувцсны дэлгүүр. Бидний үйлчлүүлж байгаа бүх газар үйлчилгээний газар. За, тэгвэл штэ өнөөдөр ажил мэргэжлийн тухай бүгдээ ярилцана за юу. За, том болоод ямар мэргэжилтэй болох юм гэж за юу. За, тэгвэл энэ зурган дээр харагдаж байгаа энэ ямар мэргэжил вэ? Зоож бай, тийм ээ. Тогооч. За, тэгвэл энэ ямар мэргэжил вэ? Оо, үсчин байж штэ, тийм ээ. За, та нар үсчин дээр очиж ирсэн үү? Тийм үү? Би үссэн. Үсчин яг юу юм тийм ба? Тэгээ яна хамт очдог. Миний үсийг засаа. За. Манай өвөө минь юу яриад маань. Тийм үү. За, тэгвэл манай ангийн хүүхдүүд дундаа ээж аав нь үсчин хийдэг хүүхдүүд нүү? Үсчин мэргэжилтэй аав ээж байна уу? Манай ээж аав Шүү, тийм. Манай ээж аав манай манай За, тэгвэл энэ ямар мэргэжил вэ? Засдаг. Оо, энэ засварчин юм уу те? За. Ээж Та нар ийм аав та нар дундаас бас аав ээж ийм засварчин мэргэжилтэй хүн байгаа юу? Оо, за. Оо, юу засдаг юм миний хүү? Машин засдаг юм уу те? Мм. За, чи аавынхаа машин засахыг очиж харж ирсэн үү? Оо, тийм үү. Жолооч юм уу те? Манай аав тогооч. За, тэгвэл багш нь одоо энэ хүүхэд бүрт нэг нэг ширхэг бичгийн цаас өгнө за юу. За, та нар тэр бичгийн цаасан дээр юу хийх вэ гэхээр юу яа? Өөрсдөө том болоод ямар мэргэжилтэй болох юм те? Ямар хүн болох тухайгаа тухайн яг нь өөрийнхөө цаасан дээр зурнаа. Ойлгосноо? Төсөөлвөл өөрийнхөө төсөөл дээр зурна гэсэн үг. А, тийм болохоор миний хүүхдүүд босоод ширээ ширээгээрээ босно. За, танай ширээ босоод зөвхөн зургийн түрүү аваад босоод ир за юу. Танай ширээ хоёр босоод зургийн түрүүд аваад ирнэ шүү дээ. Мүү түшөө. Хоёр, гурав, дөрөв, тав, зургаа, долоо, найм, ёс, 10. 5 1. Аа, мундаг. Сайн байна. За, чи ямар мэргэжилтэй болох юм? Цагдаа. За, тэгвэл цагдаа зурах нь шүү дээ миний хүү за юу. За, чи ямар мэргэжилтэй болох вэ? Багш. Багш. За, тэгвэл багш зурж байгаа юм байна те. Самбарны найм зогсож байгаа. Чи ямар мэргэжилтэй болох вэ? Юу болох вэ? Том болоод ямар юм болох вэ? Тэ? Юу? Шүдний эмч юм уу? Аа, за. Оо, тийм биш масктай шүдний эмч зураарай. За, чи том болоод ямар хүн болох вэ? Дуучин. Өөх, тийм биш. Микрофон барьсан. Дуучин эмэгтэй зурж байна те. Хүмүүс. Аа, мундаг байна. Тэ хөөе, нааш харчлаа. Чи ямар хүн болох вэ том болоод? Эмч, аль харъя. Аа, тийм биш эмч зурж. За, миний хүү чи юу лээ? Том болохоор аа? Паркийн хүн болох юм уу? Оо, за, тэгээ парк зурж байгаа юм те. За, чи Багш. Багш болно. За, ингээ багш зурж байгаа юм те. Аа, за. Чи том болоод ямар хүн болох вэ? Цагдаа. Цагдаа юм уу? Аа, тийм шүү дээ. Эмэгтэй цагдаа шүү дээ, тий. Малгайн дээр нь юу байгаа юм? Тэмдэг байгаа юм байна, тий? Тийм. Аа, за чи Зүгээр л хүн. Зүгээр л хүн зурж байгаа юм уу? Чи тэгээ өөрөө том болоод ямар хүн болох юм? Юу хийдэг хүн болох юм? Харин хүн болно л доо. Юу хийдэг хүн болох юм? Юу хийдэг хүн болох юм? Ажил. Ажил хийдэг. За, ажил хийдэг хүн зураарай за юу. За. За, энд эмч зурчихсан. За, чи чинь юу лээ? Юу болох вэ? Тогооч. Аль харъя. Аа, за. За, чи юу болох вэ? Эмч. Аа, аль харъя. Ваа, тийм биш дээ. За, чи юу болох вэ? Машин засдаг хүн болох юм уу? Аа, за, машин засдаг хүн болох юм. За, чи ямар хүн болох вэ? Том болоод? Эд. Аа? Эд. Эмч юм уу? Аа, эмчийг харъя. Оо, за, тийм ээ. За, чи том болоод ямар хүн болох вэ? Бас эмч болох юм уу? Аль харъя даа? Ваа, тийм ээ. За. За, миний цагдаа болох юм уу? Үгүй ээ, тийм биш дээ. Шоронд баахан хүмүүс хийсэн байгаа юм. Тийм ээ. За, чи том болоод ямар хүн болох вэ? Тогооч. Тогооч. За, тогооч харъя даа. Оо. Өөх, тийм биш дээ. Өндөг шарчихсан байна те. Өндөг шарж байгаа. Тийм ээ. За, миний чинь том болоод ямар хүн болох вэ? Оо, гасан уу? Аа, аа хөө. Аа? Сагсчин. Сагсчин болно. Гэрний юм уу? Оо, тийм ээ. Сагсны бөмбөгтэй. За, чи том болоод ямар хүн болох вэ? Ямар хүн болох вэ? Тогооч юм уу? За. За, чи ямар хүн болох вэ? Том болохоор? Эмч. Эмч юм уу? Оо, за. Аа, тийм ээ, эмч байна. За. Чи том болоод ямар хүн болох вэ? Юу гэдэг хүн болох вэ? А? Аль зургийг харъя даа. Энэ юу зурж байгаа юм? Баахан таван хошуутай л юм байна даа, тий? За, чи юу болох юм? Том болоод цагдаа юм бол харъя. Цагдаа зурж гинүү? За, зураарай. Чи юу болох вэ? А? Зурагчин болох юм уу? Өөх, мундаг шүү дээ. За, энэ дээр нь хажууд нь нөгөө юуг нь зураарай. Зургийн аппаратыг зураарай. За юу. За. За, чи юу болох вэ? Том болохоор ямар хүн болох вэ? Юу ч болохгүй юм уу? Энэ тэгээ юу зурж байгаа юм? Аа, гэр бүлээ зурж байгаа юм байна те. Аа, за. Хөөе. Хөөе. Чи чинь том болоод ямар хүн болох гэж байгаа вэ? Эмч болох гэж байгаа. Аа, тэгээ эмч зурж байгаа юм байна те. За, чи хөөе, наашир. Чи том болохоор ямар хүн болох вэ? Цагдаа. Цагдаа. За, цагдаагаа зурсан юм уу? Аа, зурж эхэлж байгаа юм байна те. За. Чи том болохоор ямар хүн болох вэ? Шүдний эмч. Аль хараа. Аа, энэ нөгөө шүдний эмнэлэг нь юм байна те. Энэ ингээд хүмүүс машинтайгаа шүдний эмнэлэг дээр ирж байгаа юм байна те. Аа. За, та хоёр хөөе юу болж байна? Нааш хар даа. Чи юу болох вэ? Парк. Парк юм болно. Чи юу болох вэ? Эмч болох юм уу? Аа. Тогооч. А, тогооч юм уу? За, харъя. Аа, тогоочоо зурж байгаа юм байна. За, сайн байна. За, зураарай, зураарай. Багш нар энэ. Анх анги нөгөө нэг ашиглалтанд орчиход юу юучгүй ямар ч зүйлээ тоглоомгүй байсан тий. Тийм, ингээд ерөнхийдөө энэ анги анх хүлээж авахад анги нэг ямар ч тийм нөгөө нэг тоолсон анги хүлээж авч ирсэн. Тэгээ эцэг эхийн тусламжтайгаар ерөнхийдөө ингээд ангиа тохиж байгаа. За. Одоо энэ хэсэг нь юу вэ? За. Энэ хэсэг маань болохоор манай хэл ярианы хэсэг. За. Ингээд ёс заншилд байгаа учраас багш ингээд хэл яриаг ангид байсан. Хэл яриа одоо энэ жишээлбэл долоон борхотон гээд үлгэр байна. Тэгээд энэ ширээн театр одоо энэ үүгээрээ театраараа хүүхдүүдтэйгээ бүх төрлийн үлгэрийг ярьж болдог юм үлгэрүүд байна. Энэ болохоор тариан дөрвөлжин, энэ 12 жил, энэ бас хөөсөн цол ингээд хийлгэсэн үлгэрүүд байна. А энэ болохоор гурван тойрон үлгэр. Би одоо дөнгөж нэг бага бүлэгт багт нь бас өөрсдөө бас хийж ирсэн. Энэ гараараа хийсэн. За ингээ эднэр болохоор энэ ингээ манай хүүхдүүдийн хэрэглэгдэхүүнүүд нь одоо эднэр жишээлбэл манай нөгөө зохиол сүрс арга зүгээр намар явж байхдаа ингээ хийж исэн юм байна. За тэгээ эндээс ерөнхийдөө ингээд ажил мэргэжил ингээд юмтай. Энэ болохоор үгийн бүлээч ингээ хүүхдүүд сонголтоор аваад ингээ өгүүлбэр зохиож ярьдаг. Ийм карт байна. Сольсон гутал гэн математик гэн тий. Аха. Энэ болохоор. болохоор бас үлгэр ингээд дэлгэгддэг байхгүй юу? Ингээд задардаг үлгэр гэсэн. За, энэ болохоор математикийн болон. Аа, тэгээ хүүхдүүд маань өвгөө орж ирээд ерөнхийдөө ингээ энэ дасгалуудаас ингээд өөрсдөө сонголтоороо аваад ингээ ажилладаг байгаа. Манай ангийнхан бас нөгөө нэг аюулгүй амьдрах ухаан дээр ерөнхийдөө хүүхдүүд маань ингээ бүгдээрээ аав ээжийнхээ дугаарыг чийж тэгээд одоо ер нь бүгдээрээ сурчихсан байгаа. Энэ юм ашиглаад олон янзын ерөнхийдөө хэрэглээ ашиглаж манай ангийнхан бас юугаа чийж байгаа. 5 настай. Би 268 Би 260 268 дугаар цэцэрлэгийн бэлтгэл Д бүлэгт суралцдаг. За, дараагийнх нь. Намайг Эрдэнэ гэдэг. Би 5 настай, 268 дугаар цэцэрлэгийн бэлтгэл Д бүлэгт суралцдаг. За, тэгвэл хэн? За, дараагийнх нь. Хангаабаатар түр ярьж. За, миний басаараа. Бусдад сонсъё. Би нэрээ зөв хэлж гэнэ үгүй сонсъё. Яа, За, Хангаабаатар миний хүү басаараа. Энэ хэлэхгүй юм. Өөрийгөө зүгээр Хангаабаатар гэдэг гэж танилцуулчих юм. Басаараа. За, тэгвэл Дамир. Их туяа багшаа. Энийг Эрхэм баяр би Дамир. За. Дамир нүг гэдэг. Би 5 настай. Би хацуу найзлын би бэлтгэлтэй. Чи 6 настай. Дамир. Намайг 5 Чанга чанга сонсогдохгүй байна. Намайг Эрдэм гэдэг, би 5 настай. Би 201 дугаар цэцэрлэгийн бэлтгэлтэй буулга суралцдаг. За, чи хэлж. Басаараа. Энэ өөрийгөө танилцуулаарай. Намайг Бэлэг гэдэг. Би 5 настай, 208 цэцэрлэгийн бэлэг дээр бүлэгт суралцдаг. За, чи тэр ээжийн дугаарыг хэлээд өгдөө хэд билээ? 85 68. За, чанга хэлтэй сонсогдохгүй. 85 68 68. Аа, мундаг. Намайг Эвгэл гэдэг, би 5 настай. Сонсогдохгүй юм шин. За. За, болно. Эвгэл гэдэг. За. Бат басаарай. За, тэгвэл Намайг Намжаа гэдэг, би 268 дугаар цэцэрлэгийн бэлэг дээр бүлэгт суралцдаг. За, чанга өөрийгөө танилцуулж байгааг чанга хэлнэ шүү заа юу. За, болсон миний хүү суугаарай. За, миний охин чанга хэлнэ шүү заа юу. За. Намайг Тод намайг Дүүрэнжаргал гэдэг. Намайг нүүдэн залдаг. Би 268 цэцэрлэгийн Том байсан бол. За. Намайг Бөмбөлөө гэдэг. Бөмбөлөө ч биш байхаа. Жинхэнээр хэл. Намайг Алтангаа гээд би 5 настай, 268 дахь цэцэрлэгийн бэлтгэл дээр бүлгэнд суралцдаг. За, сайн. За, энэ хоёр. Намайг нэг юу 5 настай 268 цэцэрлэгийн бүгд суралцдаг. Хэн гэнэ нэр нь хэн гэсэн бэ? Нэг А, одоо өөрийнхөө нэрийг өөрөө л хэлнэ заа юу. Өөр хүмүүс нэрийг хэлэхгүй шүү. За. Намайг Иш гэгэлэн гэдэг. Би 268 дугаар цэцэрлэгийн бэлтгэл бүлэгт суралцдаг. За, сайн байна. Намайг Ариунгаа гэдэг. Би 5 настай. Би 268 дугаар цэцэрлэгийн бэлтгэл дээр бүлэгт суралцдаг. Намайг Лехус гэдэг. Би 5 настай. Би 268 цэцэрлэгийн бэлтгэл дээр бүлэгт суралцдаг. За. Миний нэр Дэгэрэл гэдэг. Би 268 цэцэрлэгийн бэлтгэл дээр бүлэгт суралцдаг. За. Намайг Нандан гэдэг. Би 5 настай, 158 цэцэрлэгийн бэлтгэл дээр бүлэгт суралцдаг. За. Намайг Бэлэг гэдэг. Би 5 настай. Би 268 цэцэрлэгийн бэлтгэл дээр бүлэгт суралцдаг. За. За, басаар бас зогсчоод намайг Намайг Сүлэн гэдэг. Би 5 настай цэцэрлэгийн За, сайн байна. За. Мундаг байна шүү дээ. Намайг Ардшууд гэдэг. Би 5 настай. Би 268 цэцэрлэгийн бэлтгэл дээр суралцдаг. За, басаарай. Намайг Анхилуу юм уу? Аа, за. Би 268 би За. Анхилуун гэдэг юм байна. За, дараагийнх нь хэн билээ? Намайг. Оюунтөгс гэдэг. Би 5 настай. Би 260 дугаар цэцэрлэгийн бэлтгэлтэй бүлэгт суралцдаг. За, сайн байна. Ямаганы би 6 настай. Би хэдэн гэлээ? 268. 268. За. За, мундаг байна. За, сайн байна. За. Намайг Умата гэдэг. Би 5 настай. Би 268 дугаар цэцэрлэгийн бэлтгэлтэй бүлэгт суралцдаг. За. Миний нэр Ноорсолон гэдэг. Би 6 настай. Би 260 дугаар цэцэрлэгийн бэлтгэлтэй бүлэгт суралцдаг. За, сайн байна. Ямар мундаг юм бэ чинь. За, бүгдээ суугаарай. Оо, та ирдэг юм биш те? За. Босод. Намайг Олон баярыг шиг гэдэг. Би 5 настай 268 бэлтгэлтэй бүлэгт суралцдаг. За, сайн байна. За. Чи хэдэн чад? Эдгээр та Намайг Би 5 настай 268 дугаар цэцэрлэгийн бэлтгэлтэй бүлэгт суралцдаг. За.